Энэ жилийн наадам бүр ёстой. Үнэхээр наадам шиг наадам болж байна хэдүүлээ. Би яасан гайгүй штэ. Дажгүй, дажгүй. Доо жоохон чангалч ш төхөө. Жоохон чангалч төхөө. Ямар сул сонсогдсон юм бэ? Камерны хөгжим гэхдээ жоохон мяа юу андаа. Тийм. Энэ гоё сонсогдож ш төөг нь. Шугнаа. Таан тулгааны чинь эхнэр нь юм уу те? Тийм штэ, эхнэр нь штэ, дундаас хүүхэд хүүхэдтэй энэ хоёр чи ой. Хамарт нь баас нэлсэн юм шиг цантай яасан. Йоо, би бүр аймар догдлоод байна, ингээ олоологоо ингээ аялалд явсан чинь. Тайп нийлэхгүй санагдсан. Угнаа хамаа. Манай хоёрт нь бол аймар энерги таарахгүй хүн байл шүү. Халаас чинь кондишн нэмэх үү? Сайхан кондишн цэнэглэсэн штэ уг нь би. Бензин хоёлаа гамнахгүй бол кондишн нэмэхээр хурдан дуусдаг штэ бензин. Бензин дүүрсэн байхыг харах ямар сонин юм бэ? Аймар сонин байдаг юм байна. Харин тийм, би дүүрэн бензинтээс ч аймар сонин итгэхгүй байгаад юм. Жоохон дуугаа чангалчих төхөө. Үгүй за. Аа, гоё гоё. Йоо ёо, одоо болгоомжтой болгоомжтой болгоомжтой. Би өнөөдөр аймар самуурсан юм болмоор байна. Газар тайт юмтай юм шиг санагдсан уу? Дээр үед энэ хавьд байхаа би нэг түүх сонсч ирсэн байхгүй юу? Нэг айл байсан гэж байгаа байхгүй энд. Тэгээ энэ урд голд эхнэр нь санаандгүй сүү тусаагаал хүүхдүүд нь мэдэхгүй шээгээл тэгэл нөхөр нь машин угаасан гэж байгаа байхгүй голд. Тэгэл тэгсэн чинь лус тэднийг хараал тэр оройноо тэр айл гэртэйгээ шатаал гэрт нь могоогүйгээл тэгэл бүх нөхцөвөр нь ингээл нүд амаар нь ингээл могой гарч ирэл. Тийм болсон гэж байгаа байхгүй. Лусын хорлол гэдэг аймар. Тэгээд болчихсон юм уу? Уг бүр аймар шиг гоё юмнууд байдаг шүү дээ. Нөгөө хуруу гар марын тайрдаг нөгөө эмгэний тасарсан толгой молгой аймар гоё ш. Замрын хүндэд төсөн тийм юм үстэй. Манайч тиймэрхүү юмд итгэдэг юм л да. Гэхдээ лус гэж бол байдаг байхаа манийхны бодлоор. Тэгэхээр манай улс хүртэл ер нь байгальдаа хайртай. Машин дэргээ гол угаахгүй хог могоо ч гэсэн ер нь бөөнөр ингэж ил затгаа хаяж болохгүй байхгүй юу? Аймар аймар. Лусын хорлол морлол бол аймар шүү. Шууд боожгон дээр нь яр гараад гол руу шийх юм бол юу боожгооны яр вэ? Энэ наадмаар ингэж олон хүн ингээл осолдоод идэгэн штэ. Тэр чинь лусын хорлол гэж байгаа байхгүй. Хог могоо газар хаяал тэгэл гол усаар хамаагүй явж маавал тэр чинь ингээд байгаль гэдэг муухай харьцантай холбоотой гэж байгаа байхгүй. Аймар байгааз. Одоо болио. Энэ аймшиг яриа дээр болио. Одоо тэхүү гуйж байна. Зүгээр битээ эм ч аймар гоё ихгүй кайфтай. Би төрөөд удааг болохоор бүр аймар эмзэг байгаад байгаа байхгүй. Одоо болио тэхүү. Юу н аймар байгаа юм би чи гоё юм штэ. Чи юм сүртэй юм би гоё л штэ. Бөөнөр айч майгаал гоё л ах чинь тий. Нараа зүгээрээ битээ. Хөөе одоо ингээ манхан бандраа ээлжиж авъя тэхүү. Дан юм хоёр охин суучихаар аймар шигээр дайгаад байгаа байхгүй. Харин тийм ээ. Би голд чинь сууя л даа. Тэр сүхээ биш шүү. Тэр урт эрүүтээг. Яашаар гол сууж байгаа ямар хамаатай юм бэ? За одоо сэлгэх юм уу нэрээ? Гоё холилдоод бөөнөр танилцаад. Тулгаа чи явах гээд байгаа юм уу? Аймар хэцүү юм бэ. Үгүй би авч суух гээгүй штэ чи өө. Зүгээр хажууд л суу гэж штэ. Чи яагаад над руу уурлаад байгаа юм бэ? Чи хүүхд төрүүлсэн чинь тэндэл юм багс яагаад байгаа юм бэ ой? Би яасан юм бэ? Яагаад байгаа юм бэ ой? Чи яагаад над руу уурлаад байгаа юм бэ? Зүгээр аятайхан Гарах уу хоёлаа? Болцгоо. Би гарах уу? Наа чи бүр гай болно. Би гарчих уу? Наа чи бас гай болохоор охин Хамаа. Тулгаа чи юм хэлэлдээ. Та болжээч тэ ой. Ямар аймар огнууд ой. Болио наа чин дараа нэг зодчих. Болт байна уу? Болт байна уу? Чи яагаад байгаа юм бэ? Миний болт явах уу? Болт авах уу? Чи яа за манай хөө манай Болт байна уу? Хийж битгий болт өгөөрэй байж. Байж. Болтоор яах гээд байгаа юм бэ чи? Манай гудаж өгөөд алт хийчихлээ. Энд бүр аймар эвгүй юм болох гээд байна. Энд бүр маш эвгүй юм болох гээд. Хөөе, балиаг бэнгийнхаа балиа хөөе. Болт өгөцгөлтөө. Болтыг өгчих юм уу би? Хийж битгий болт өгөөрэй. Хийж битгий болт өгчих хүн байна уу? Аймар эвгүй юм болох гээд байна. Болт авал аваарай. Тулгаа хөөе. За болтыг битгий өгөөрэй манайхаа. Болтыг өгч болохгүй шүү. Болт өгөөч маш эвгүй юм бол. Чи уучлалт гуйчаа штэ ой. Би уучлалт гуйхгүй. Би яасан гэж уучлалт гуйх юм бэ? Түрүү жилийн наадам яг давтагдах гээд байна. Лиза, please. Йоо энэ ямар аймар дэврэгдэм юм бэ? Болт өгчихгүй тэгэл би надад чи хинэ уучлалт гуйч гуйж ийн тэхүү. Энийгээ ингэлтэй гоё аймшиг юм өөрчлүүлээ л дээ хөө манайхаан. Тулгаа чи юм хэлэлдээ. Оо айгаад ах чинь. Чи нараа тэр уучлалт гуйчаа штэ яавал штэ гуйчих юм. Ямар аймар охин бэ? За уучлаарай. Чи тэгэж гуйд юм уу? Өөй. Йоо, за одоо манайхаан тайван байгаарай хэн ч битгий эсэргүүцээрэй гуйж ийн. Энд маш эвгүй нөхцөл байдал үүсээд байна ойлгосон уу? Okay. Хамаа. Зодолдоо зодолдооч тэ. Юу my gosh чи битгий уйлаарай. Би чаа уйлвал бүр яадаг мэдэн штэ тэ. За одоо битгий хаакарцгаагаа те одоо андуураад ах юм да хөөе. Би зүг гарлаа агаар амьсгаллаа okay. За чи гараад агаар амьсгалаад тайвшраад ороод ирэв заа юу? За манайхаа тайвшраа одоо яг эвгүй юм болох гээд байна болио тэхүү. Болт байсан бол чи дууссан шүү заа юу. За би энэс тайвшраа тайвшраа зүгээр. Ой ой ой..